Тэгэхээр эндээс би бас нэг юм ярих гэж байгаа. Ер нь төр дэтгэх итгэлийг яаж бий болгох уу? Хүмүүс төрийн тухай буруу ойлголттой байна гэж манай улс төрийн хүрээнийхэн бас ярьдаг л. Тэгэхээр би зүгээр л хууль шүүхийн сайн ажиллагаа нийгэмд бий болж байгаа шударга ёс гэдэг бол төр ард түмний дээр үеийн үгээр хэлээ гам бат холбоо юм аа. Одоо санаж байгаа биз нэ гам бат холбоо гэж юу хэлдэг вэ? Гам бат найрамдал гэж. Тэр гам бат найрамдлыг иргэний нийгэмдэр авч ирэх юм бол хууль шүүхийн шударга үйл ажиллагаа бол төр ард түмний гам бат найрамдал юм. Тэр гагнаас нь юм гэж ойлгох хэрэгтэй. Зарим хүмүүс алт ухаар газрын гагнаас авч хайлаа гэдээ уурлаад байна шүү дээ. Тэр үнэн байж магадгүй. А шударга ёсыг энэ тэндээс нь мэрээд ухаад алга болгоод ирэхээр ард түмэн төрийн гагнаасыг авч хаяад байгаа байхгүй. Одоо ойлгож байна уу? Хүмүүс ягаад дургуутсаад байгаа. Тэгэхээр тэр гагнаас чинь өөрөө тэр шар алт чинь өөрөө шударга гэсэн байхгүй. Ард түмний хооронд байдаг, төрийн хооронд байдаг тэр шар алт бол өөрөө шударга ёс юм аа. Тэгэхээр тэр гагнаас бол байх ёстой л гэж би хэлэх гээд байна. Өнөөдөр шударга ёсны тухай ярихад бүх юм төгс төгөл төр 100% шударга байна гэж хэлэх хэцүү. Гэхдээ бид нар 100% рүү тэмцэх ёстой. А гэхдээ энд нэг ганц юм байгаа. Би ягаад шүүхийн тухай ярьж байгаа нөхөр 100% шударга ёс гэж байдгүй, 100% төгс төгөл төр гэж байдаггүй гэж ойлгож яж магадгүй. Гэхдээ 100% шийдвэр гэж байдаг шүү. Тэр бол шүүхийн шийдвэр шүү. Эцсийн шийдвэр гэж байдгийн шүү. Хэн ч маргадгүй, хэн ч өөрчлөлдөггүй шийдвэр гэж байдаг биз? Тэр бол шүүхийн шийдвэр. Тийм шийдвэрийг гаргадаг, тийм эцсийн үннийг тогтоодог хүмүүс бол хууль хяналтын байгууллагад оролцож байгаа. Тэр шийдвэрийг гаргахад би шүүх гэж яриад байд. Хэдэн мянгаараа, хэдэн 10,000-аараа энэ хууль хяналтын байгууллагын тангараг өргөсөн хүмүүс бүгдээрээ оролцож бүтээж явдаг. А тэрнийг гаргаж байгаа тийм эцсийн шийдвэр гэж байдаг. Эцсийн үнэн гэж байдаггүй боловч эцсийн шийдвэр гэж байдаг гэдгийг бас сайн ойлгож явах ёстой. Тэгэхээр тэр шийдвэр ард түмнийхээ талд, хуулийнхаа талд, хууль шударга ёсныхаа талд зөв гарах юм бол яв одоо зөв болох юм байна л гэж би энд нэг сандыг хэлэх гээд байгаа. Тийм учраас тэр эцсийн шийдвэр гаргадаг хууль хяналтын байгууллага ялангуяа шүүгчийг зарим оронд би сонсч ирсэн. Жижигхэн хотод одоо өөр одоо зарим оронд шүүгч явж яхад шүүгч явж яах гэдгийг харахаараа иргэдэн зогсч өнгөрөөдөг гэж. Хилийн баган шиг тийм ариун зүйл байхгүй. Хил дээр босгоцсон баган шиг тэрний хэн ч очиж хөндөж болохгүй байхгүй. Тэгэхээр ийм мундаг ажлыг хийж байгаа. Тэгэхээр нийгмийн сайн сайхны төлөө тэр нийгмийн сайн сайхны багнан юм ба штт. Түшгэн юм байна энэ хууль хяналтын байгууллагын ажилтнууд. Тэр шийдвэрийг бий болгож байгаа хүмүүс гэдэг бол тийм хүндэтгэлийг таа бүхэн хүлээдэг байх штт. Зогсч өнгөрөөд шүүгч явж гин. Шүүг шувцтайгаа орж ирээд хурал эхлэхэд наад зах нь хуралд оролцож байгаа улсууд босдог үсттэй. Энний чинь цаана бас нэг юм байна да. Нэг юм хэлж байгаа. Тэр босч байгаагийн цаана тэр төрийн ард түмний итгэл босч ирж байгаа байхгүй. Тэр сэрж байгаа. Тэгээд хурлаа хийхээр дээрэс нь усасгаж гараад явуул яах вэ? Улам асааж өгөөд, улам босгож өгөөд, улам тэр итгэлийг бий болгож өгөөд гарах ёстой шүү дээ. Тэгэхээр энэ үүднээс нь хэлж байгаа. Тэгээ өнөөдөр энд цуглаад та бүхэн салбар салбар хуралдаануудаараа их олон зүйлийг ярих байхаа гэж ингэж бодож байгаа. Шүүхтэй холбоотой 2-3 зүйлийг хэлэхэд өнөөдөр шүүхчийн сонгон шалгаруулалтын асуудал бол маш их учир дутагдaltaй байна. Шүүхийн ерөнхий зөвлөлдөр очоод олон санал авсан нь ерөнхийлөгч рүү орж ирж байгаа. Энийг өөрчлөх цаг болсон до тийм ээ. Одоо олонкоор санал хураагаад хэн авна? Тэнд сууж байгаа хэдэн хүний олонкийн сандыг хэн авж ийн? Тэр шүүхч болох гэдэг нь шүү дээ. Нөгөө өмнө нь шүүхчээр ажиллаж байхад анхан шатанд ажиллаж байхад дээд шатны шүүхэд дэвшиж байгаа бол өмнө нь шүүхчээр ажиллаж байхад хэдэн хэрэг тасалсан юм. Тэр хэргийн чанар нь ямар байсан юм? Ямар чадвартай хүн, ямар боловсралтай хүн, ямар ёс зүйтэй хүн, ямар сонирхлын зөрчилтэй хүн юм бэ гэдэг дээр оноо гэдэг болох ёстой байхгүй. Тэгээд оноо өгөөд ёстой нөгөө нэг дарвч дардаа гэдэг шиг гараад ирэлдэ. Сайн ажилладаг шүүхч тэгэл гараад ирэх ёстой байхгүй. Тийм биз дээ. Тийм шүүгчийг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд би баталмаар байна. Тэгэхээр шүүхийн шалгаруулалтын дээр өнөөдөр ерөнхий шүүгчээр батлна аймаг дүүрэг бүх төвшөнд ерөнхий шүүгчдэр тусдаа бас ийм одоо шалгуур гэж байхгүй шүү дээ. Ерөнхий шүүгчдэр нь хүртэл ийм шалгуурууд гарч ирэх ёстой. Ингэжээж ийм юмар дамжиж гарч ирсэн хүн ухраас гэж тэр хүнд итгэл бий болно. Тэр шалгуурыг бий болгох гэдэг нь нийгэмд хэрэгтэй бас өөрт чинь хэрэгтэй л дээ. Өөрийн чинь ажилд хэрэгтэй байхгүй. Тэр шалгууртаа цог тэр шийдэлтэй цог хүнд итгэл ирэх гээд байж тээ өөрт чинь нэр төр ирэх гээд байна. Тэгэхээр ингэж харвал зөв болов уу гэж би ховдөө бодож байгаа. Өнөөдөр нийгмийн үйл ажиллагаа, нийгмийн бүх юм
хэмжүүртэй болсон. Өнөөдөр уул уурхайн тухай ярьж гэн, үнэт цаасны тухай ярьж гэн, хөрөнгө оруулалтын тухай ярьж гэн, гэм хохирлын тухай ярьж гэн, хувьцааны тухай ярьж гэн. Яг энэнийг манай шүүх үйлчлэлтийн байгууллагын хүмүүс хэр ойлгож байна? Өнөөдөр энэ бол нөгөө байгалийн шинжлэх ухаан шиг нарийн болсон шүү дээ. Гэтэл өнөөдөр тэр хүмүүсийн бэлтгэл боловсролын байдал ямар байна? Энэ тухай энэ одоо юугаар бол би яригдах байхаа гэж бодож байгаа. Надтай гадаадын хөрөнгө оруулагчид уулзаад хэлжсэн шүү. Бид Монголын замаар явж исэн сая тантай уулзсан чинь Монголын зам байхгүй гэж хэллээ. Их баярлж гин гэж. Та Монголын зам гэж юу гэж ийн гэсэн чинь оо Монголын зам гэж би танилын замыг хэлж. Монголд ирээд юм шийдүүлвэл таньдаг, шүүхэд хэнийг таних уу, цагдаа хэнийг таних уу, ямар дарга таних уу, хэнийг мэдхүүл гэж ярьдаг штэ гэж. Тэгэхээр одоо бол Монголын зам гэж байхгүй, Монголын өрүүл гэж байхгүй, Монголын дүрм журм гэж байхгүй, шудраг ёсны дүрм журм гэж байгаа. Тэгэхээр энэ хүмүүст бид нэр ойлгуулах ёстой. Rule of Mongolia, no. Rule of law, yes. Ийм зарчим байгаа гэдгийг энэ гадны дотныхан бүгд мэдэх хэрэгтэй. Би энэ улсуудад хэлээд та нар манай бүр шүүх үйлийн байгууллага шийдвэр гаргаж байгаа улсуудыг харин энэ манай аж ахуйн байгууллагууд гадны дотны хөрөнгө оруулагчид орж ирээд буруу зам руу хөтлөдөг. Хувьцаа ярил өөдөөс нь яриад эхэлдэг. Хахуул ярил өөдөөс нь яриад эхэлдэг. Тэр буруу зам руу хөтлж байгаа байхгүй. Хэрвээ чи тийм байдлаар асуудлаа шийдүүлсэн байх юм бол та Монгол улсад ажиллах эрхгүй шүү л гэж хэлж байгаа. Ерөнхийлөгч ийм шаардлага тавьж байгаа, бүх шатндаа ийм шаардлага тавь л да энэ нөхдүүдэд. Битгий энэ хууль шүүхийн байгууллага энэ нийгмийг буруу зам руу хөтлөөд бай. Одоо өнөөдөр Лондон руу явж асуудлаа шийдүүлдэг биш, Улаанбаатарт ирж асуудлаа шийдүүлдэг болох ёстой. Монголтой холбоотой, Монголын аж ахуй нэгжтэй холбоотой хэрэг маргаа энд шийдэгдэх ёстой. Тэ, энд шийдэгдэх ёстой. Энд шийддэг байхын тулд бүгдээрээ хуулиа сайжруулах ёстой. Энд ажиллаж байгаа хүмүүсийнхээ боловсрол шалгуурыг асар өндөр болгох ёстой. Одоо бүгдээрээ дор бүрнээ хичээх ёстой. Болноо, монголчууд авьяастай улсууд. Энэ цөөхөн ард түмэн ийм дайны амьдарч яваа бол Монгол хүний өөрт нь байгаа тэр авьяас чадварын бас нэг үзүүлэлт юм шүү. Тэгэхээр бид энд хүрч чадна. Тэгэхээр Монголтой холбоотой Монголын аж ахуй нэгж Монголтой холбоотой маргаан хэрэг бол Монгол улсад шийдэгддэг. Бүр зарим улсын шийдэж чадахгүй бол Монгол ирээд шийдүүлдэг. Бас бид шийдээд өгч болно шүү дээ. Тим хэмжээнд хүрч болно гэж ингэж бодож. Үүнээс үүдээ шүүхийн шүүгчийн ёс зүй хариуцлагын асуудал гээд олон юм байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөл ерөнхий шүүгч нэг байгаа болно болохгүй гэсэн ийм асуудал байгаа. Энэний чинь салгаад өгье. Монголын хуульчид дотроос хамгийн сайн хүнээр шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга тодруулаад өгье. Ерөнхийлөгч хүлээж авахгүй гэвэл би хүлээж авахд бэлэн байна өнөөдөр.